хуулийн төслийг хэрэгжүүлэхэд бэлтэх улсын хурлын ажлын хэсэг зарим талаар судлаачдын байр суурийг сонсохгүй байна. 65 судалтай улс төрийн хүчин зарим хуулиудыг муухарлаж хүчтүрж батлах орлого хийж байгаа. Энэ болгоныг бид бас таслан зогсоож хууль батлах процессд эрүүл ухааныг шинжлэх ухааныг мэрэгжлийн чадвар оюун ухааныг тусгах ёстой. Энэ үдээс өнөөдрийн хэлэлцүүлгийг бид зохион байгуулж байгаамаа. Арчилсан намын бүлэгт хуулиар олгогдсон зарчмын зөрүүтэй саналууд гаргах эрхэн байгаа. Энэ хүрээнд та бүхний гаргасан үнэтэй саналуудыг оруулах болно гэдэг та бүхэндээ дуулгая. Засгийн газар тул хэрвээ концепц нь эвдэгдсэн тохиолдолд хуулийн төслөө буцааж аваад засал сайжруулаад дахиад өргөн барих эрхэн ч бас нээлттэй байгаа. Энэ тал дээр бас засгийн газрын сайдууд, салбарын нөхдүүд бас анхаарах хэрэгтэй. Улсын хурлаас байгуулагдсан ажлын хэсэг нэртэй шинээр сонгогдсон хэдэн хүмүүст байгуулгын амбицит хөтлөгдсөн хэдэн хүмүүст бас засгийн газар хөтлөгдөж яваад байх шаардлагагүй. Хуулийн цаана ялангуяа энэ эрүүгийн процессын хуулийн цаана бол 3 сая иргэний эрх ашиг байгаа гэдэгтэй санал нэг байна. Ингээд хэлэлцүүлэгт оролцсон та бүхэндээ баярлалаа. Арчилсан намын бүлгээс засгийн газар болон улсын хурлын ажлын хэсгүүдтэй хамтарч хуулийн төслийг илүү сайжруулж батлуулахын төлөө хамтран ажиллах болно гэдгээ илэрхийлье. Баярлалаа.